Хөл хөдөлгөөнд дарагдсан их хотын хаан нэгтэй хаяг барилчин тодорхойгүй харагдах энэ барилга бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд сэргээн засах тусламж үйлчилгээ үзүүлэх төв юм аа. Өвдөж зовсон, алхаж гიშгэж чадхаа болсон иргэд энд хамгийн дүт замаар явж ирээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах ёстой. Тэгвэл яг өнөөдөр нөхцөл байдал ямар байгааг энэ удаагийн сэтгүүлчийн тэмдэглэлээр хүргэх болно. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо эрүүл мэндийн асуудал, хөдөлмөрлөх хэрэгтэй асуудал бол ерөөсөө яг үндэ бол манай нийгэмд бол хаягдчихдаг. Тусгай хэрэгцээд иргэд энгийн иргэд бид нар эмнэлэгт үзүүлэхэд ямар их хоочдоор халдвар энэ цаг хугацааг алддаг үл. Гэмтлээс улбаатай саас ажилтуд мөн одоо нуруун усны гэмтлүүд мөн одоо тархины гэмтэлтэй тэндээс үүдэлтэй бас үлтцүүд гэх мэтчлэн одоо гэмтлийн шалтгаатай өвчлүүд бол маш их ирж байгаа. Артерийн даралт ихсэх өвчин маань бас нилийн одоо залуучаад одоо урд нь бол хөшөө хүмүүсийн өвчнөл гэж үздэг ус одоо бол энэ бол нас харгалцахгүй болсон. Залуу хүмүүс маань гэсэндээ даралт ихсдэг, даралт ихснээ одоо өөртөө хянахгүй мэдгүй явж байгаад одоо цус харвах те. Тэгээд цус харвалтын дараах одоо саа саажлтууд үүсэх, одоо хэл ярианы бэрхшээл үүсэх гэх мэтчлээ одоо тэр бусад хүндрэлүүд гарч ирж байгаа учраас манахаар одоо ирж байгаа хүмүүсийн тоо маань бас ачаал ихтэй бас ер нь бол нэмэгдэж байгаа. Энэ хүмүүсийн эрүүл мэндийн асуудал бол нэн тулгамдж чадах нийгэмд яг одоо манахаас өөр эдгэрч зориулсан үйлчлэг энэ төр бол байхгүй. Мэдээж 1 2 3 дугаар шатлал явуулсан эмнэлгүүдд бол өөр өөрчлөлтөөхөн мэрэгсэн хэсгээр явж байгаа. За энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хамгийн том тулгц зэрүүлгийн асуудал бол бид нар судалгаа хийгээд үзвэл шүд хааны хөндийн нэн дэргүнд байгаа. Хоёр дахь нь мөчтөний хөдөлгөөн одоо энгийн хүмүүсийн бодвол боломжгүй гэдэг те. Тэр мөчтөний хөдөлгөөний сэргээн засах үйлчлэгээ. За жих хамар холоо. За мөн эмгэгтэйчүүдд бол нөхөн хүчгүй асуудал энэ төр бол нэлээд толгомцсон асуудлууд байдаг. Идэрхтэнэ тайруулсан тийм хэмэлт гар хөл хийлэх, за булчингийн хатан гаршил, аа мөн дээрэс нь харвалтын дараах сэргэн засах гэсэн өндөр насны сэргэн засах гэсэн ийм тусламж үйлчлэгээнүүдийг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулдаг. Ер нь сэргэн засах эмчилгээний гол зорилго маань одоо үндсэн одоо өвчнийг одоо тий аншлах, эмчлэх мөн одоо гарах хүндрэлээс сэргийлэх, үйл ажиллагааны алдагдал болон тэр чадвар алдалтыг сайжруулах, тухайн хүнийг одоо буцаад нийгмийн харилцаанд оруулах, тэр байдлыг нь хангах, сэтгэл зүйн одоо мөн тэр сэтгэл зүйн таагүй байдлыг нь арилгах, сэтгэл зүйн хувьд одоо тухайн хүнээ бас эмчлэх, эрүүлжүүлэх ийм зорилготой байдаг учраас сэргийн засах эмчилгээнд айл болохоор эрт хамрагдана. Тухайн хүний одоо хөдөлгөөний үйл ажиллагааны алдагдал мөн одоо сэтгэл санааны байдал ч юм уу тий бусад энэ гарах хүндрэлүүд бол тодорхой хэмжээгээр бол сэргэдэг учраас айл болохоор эрт хамрагдах нь бол зүйтэй. Энд тархиндаа цус харуулснаас эхлээд осол аваарт орж хөгжлийн бэрхшээлтэй болсон хүмүүс бүгд сэргээн засах тусламж үйлчилгээ авахаар ирдэм ма. Хэвтэрт орж хүргэгдэж ирээд хөл дээрээ босох хүртэл эмчлүүлэх газар эндээс өөр тэр бүр олддгүйгч эмчлүүлэгчд хэлж өглөө. Би ч 18 онд өмнө 5 цагт ажиллаж ирсэн. Тэгээд тэмчээний газрын халуунд даралттай нэтэгүү тагж явж байгаа л харсан да. 80 өртөө штэ. Хөдөлмөр алдагдалтай 80% хараагүй, 100% хараагүй. Тэгээд өөрөө 100% ингээд мэддик болохоор хөдөлмөр алдагдалтай. Хар усны ард бол бас л ер нь хэцүү байдаг юм байлээ. Тэгээд хүн л юу мэдээж бас босхийг хичээгээл. Тэгээд ер нь уухгүй л зүтгсэн. Ер нь бол нэгт эмлэг хоёр тэгээд ар гэрэл айгүй чухал байдаг юм байлээ тий. Буцаа 100% биш юм аа гэхэд нэг 95% таа бол ямар ч гэсэн болно гэдгийг хэлдэг. Нэмэлгийн ажил алмаа гэхний харьцаа айгүй сайн шүү дээ. Сагаж хөдөлмөр хийгээд явж байгаа даштай хэсэгт одоо харахтууд ингээд хичнээн сайхан одоо хүмүүс одоо залуугаар ингээд одоо харавцсан. Тэгэл ажил хөдөлмөр хийж чадахгүй ингээд хөдөлмөрийн нас гарч шүү дээ. Тэгэхэр ч одоо амьдралд нь одоо хүндэл байгаа шүү дээ. Ойлгомжтой дэр чинь тэгээд миний хувьд өөрөө бол айгүй хэцүү шаналаад байдаг. Тусан чадахгүй тэгээд энэ чинь хөдлөөл ямар нэг юм хийх болгоч ил мөнгө орж байгаа. Одоо нэг тийм юм хэрэгтэй энэ төр гээл тэгэхэр өөрт бол айгүй хэцүү л гэдэг. Би ч өөрөө хөдөлгөөнтэй үйлдэл. Тэгээд ингээд л яг тэгээд харуулт малт болоод зөвхөрч яг хөдөлгөөнөөс хөдөлгөө хаагдаад ирэн шүү тийм ээ. Хүний ингээд ингээд тэгэхээр жоохон тухайн үедээ жоохон бичмэг нэг тэр үедээ нэг жоохон стресс юм уу тийм ээ. Тиймэрхүү яг хэсгийг хөтлөө орд юм байна. Одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй болчлоо гэд ялангуяа энэ нөгөө гинтл хөслийн дараа хүмүүст маш их чочроо өгдөг.
яг хөвчний улмаас хүн одоо нэг олон жил даралттай явж байгаад харагдсан хүн бол одоо би өөрөө даралтынхаа ямиг угаагүй байж байгаад ингэсэн юм чинь нэг талаасаа бодох боловч нөгөө талаасаа бас мэдээж харамсалтай л дээ. Гэхдээ нөгөө гинтэн тийм аварслын дараах байдалтай хүмүүс бол нэлээд тийм сэтгэл зүйн хувьд болон би одоо арга ярих гэсэндээ маш их тийм айдастай одоо манай хүн хизээ босхоо хизээ явж чаддаг болох уу хизээ одоо ингэ өтгөн шингэнэ мэддэг болох уу гэдэг ингээд асуудаг. Тэгээд тэр одоо тэр чиглэлээр одоо маш их одоо эмчилүүлгийн хийлгээд яваад идэгж байгаа сайжирж байгаа хүмүүс ч байгаа. Ер нь бол сэргийн засгийн эмчилгээ хийлгэхээс гадна тухайн хүний нийгмийн асуудлыг бас шийдэх тал дээр бид нараас их зөвлөгөө өгдөг. Одоо буцаад нөгөө хүн маань гадуур гараад талхахтай хүмүүсээс би таяхтай юм чинь гэдэг имэх, би тэргэн цартаар суудсан юм чинь гэдэг имэхтэй тэр байдлыг нь одоо айл болохоор бас сэтгэл зүйн хувь тайшруулах нийгмийн харилцаанд орохт нь одоо та өнөөдөр бие даах чадвар юу вэ? Тэргэн цартаараа босоо тэргэн цараас шилжиж чадчихэв нү, орносоо тэргэн цэрлүүгээ сууж чадчихэв нү, энэ чадварыг хөгжүүлэх хоолоо албагадад өөрөө идэж чадах уу? Аль эсвэл одоо усанд юу нойлд ороод өөрөө бийцэх чадах уу? Гэх мэтчлэг нь өдөр тутмын үйл ажиллагаа болон бие даах чадварыг сайжруулах тал дээр маш анхаарч ажилладаг баг хэмжээний ахиц гэсэн гарахын төлөө ажиллаж байгаа л та. Мэдээж энэ харуулсан миний үеийн залуучууд гэдэг юм уу. Одоо энэ залуучууд айгүй их болсон эднэр. Бүгд л 90 сар болоод ажил төрлөө хийсэн гэсэн бодолтой л байдаг бах. Тэрний төлөө хичээдэг бах гэж би бодож шээ. Мурдын идэх гэсэн нэг ажил төрөл хийчихсэн тийм ээ. Зүгээр болоод хийсэн. Одоо бас л нэг өөрийнх нь нэг урд нь ажил хийж хөдөлмөр хийчихсэн хүмүүс чинь одоо тэгээ зүгээр болтол нэг хэдэн ажил хийж нэг сайхан хүмүүсийн дунд орж тийм ээ өөрийгөө надаа хөгжүүлэгч юм уу тийм ээ одоо жоохон ингэж хамт олонний дунд орж ажил хөдөлмөр хийхсэн гэсэн хүмүүсд байт. Яг тийм зөвлөгтэй хүмүүс өрн голд байт юм биш үү? Одоо ер нь харуулт их залурчсан байна. Тийм ээ. А тэгэхээр чи яг одоо энэ сэргийн засаг төвөөр эмнэлгүүд одоо олоо гоо нээгцэн. Би чи 18-19 онд тэний чин мэдээлэл аваад тэгэл энэ эмнэлэгтээ ирж хэвтэл манай найз энэ эмнэлгийг хэлж өгсөн баггүй юу? Урд нь хараа зүгээр болсон. Тэгээд би яг энэ эмнэлгийг зорол тэгээд энэ эмнэлгээс хаашаад дандаа 6 сар болоод хэвчдэг байсан. Миний эмчиг бол аюу сайн шээ. Миний нөө би чи энэ эмнэлэгт тэрэнцтэй хоёр сууг таних цаг хэвт орж ирж байсан. Тэгээд өөрийн чанартаараа одоо ингээд үзэхдээ таньхгүй одоо явж байна. Ингээд алхалтаа тасгаад аюу сайн. Энд яг зөвөр ер нь зөвчлөгийг сайн маш сайн. Би бол одоо энэ чич хоёр дахь удаа үйлчлүүлж байгаа. Одоо манай чинь хуруу дарамт цөөхөн биш үү? Одоо энэ зайсанд нэг байна. Тэгээ сэргийн засаг гэдэг энэ гол төв энэ ч нөгөө төв нь байдаг болохоор тэгээд өөр удаар ганц нэг байдаг бах. Тэнийх олон биш үү? Төвөө мэл биш. Тэр энэ очир үйл тутагталтай л байгаа байхгүй. Энэ бол тэгээд нэг аргалаад эмлэг дээр очлоо гэхэд зарим дүүргийн эмлэг чинь нөгөө лифт гэдэг юм байхгүй. Тэгээ нөгөө хүн болмоо та маань мэт чи яах юм бэ? Амтун цаар ажиллаа тэгээд бас ерэн энэ шиг юм сайн амьлэг ингээд дүүрэг болгонд байдаг бол хүмүүс гэхээр манай өвчтнүүд бол айгүй дэмждэгч тань нэрэг тийш үү гэдэг. Манай улсад 110 мянган гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна. Энэ нь нийт хүн амын 3% эзлэж байна. Тэд хөдөө орон нутаг нийслэлийн альч дүүргээс харьяалал хамааралгүй энэ байгууллагыг зорж ирж эмчлүүлдэг. Харин өнөөдөр төсвийн санхүүжилтэнд танагдж боловсон хүчний хомсдолд орж хизээ мөдгөө үйл ажиллагаанд доголдоход хүрчээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан энэ байгууллагын төсвийг хэмнэлтийн хувьд энэ болон уруулж хэрэглэгдэхүүнийн 15-30% хасаачиж байгаа байхгүй. 22 оны төсөвтэй 23 оны төсөв бүм ялгаа байхгүй тэрүүгээр явсан. За манайх бол одоо 9-7-оос 10 сарын хооронд бол эмнэлгийн үйл ажиллагаа бол цогсгол байдалд орох. Эмийн төсөв байхгүй, лабораторийн шинжилгээний төсөв байхгүй ингээд цогсгох аюулт нь үүсэж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс юу толгомдож чинь юу хүсээд байна? Хэрэгцээ шаардлагатай нь бид нар сүүлийн 2 жил сэтгэл ханамжийн судалгаа, хэрэгцээ шаардлагын судалгаа авч байгаа тийсэн. Тэгээд энэ 5 кандидат нээсэн боловч өнөөдөр бол ингээд харьцангуй цогцол байдалтай байгаа байхгүй. Яг тэлэр энэ нөгөө ажиллах оронтой байхгүй төр цусгаас бидэрт бол энэ хүмүүсийг шинээр ажлын байр бий болгож өгөх ямарч боломжгүй гэсэн. Ялангуяа ковидын энэ хүнд хэцүү үед нөгөө одоо юу л хэнэлтийн тухай хуулиар гүйцэтгэлийн санхүүжилт болон одоо энэ эмнэлгийн реформд манай эмнэлэг бол хамрагдах боломжгүй. Тэгээд бид нар хичнээн одоо гүйцэтгэлээр сайн мөнгө хийсэн ч гэсэн сангийн яам хөдөлмөрийн хамгаалалтаас тавьсан одоо энэ төсвийн үрэндэл ажилладаг. Энэ мань угаасаа хүрдэггүй. Та нар одоо итгэхгүй дээ. Энэ чухал эмнэлэгт эмнэлгийн тоног хөрөмж засвар үйлчлэгэний төсөв байхгүй. Тим хуваарсан төсөв нэг ч төрх байхгүй.
дандаа одоо энэ үнцэн үйл ажиллагаа тоног төхөөрөмж эдгээр зүйлс бол дандаа хандвар явж байгаа. Хамгийн сүүлд бол 2014 онд нэг 17 онд нэг GCI болон Солонгосын нөгөө олон улсын байгууллагууд тэ эдгээр байгууллагуудаас бол нэг том реформ одоо бүх багаж тоног төхөөрөмжүүд реформ хийсэн тэрнээс хойш бол хийгээгүй. За 2021 онд ковид үеэр бол одоо хөдөлмөрийн нэг хамгийн сайд ариун цай сайд маань бол бидэрт нэг удаа хоёр удаа бол аюу сайн тусалж одоо шинэ кабинетүүдийг бол нээж өгсөн баг. Тэрнээс хойш бол одоо энэ зогсол байдал байж байгаа. За өмнө нь бидний төсөв хаахаас өмнө амтай чүтэй айтай хүрдэг байсан. Одоо төсөв хаалгацснаас хойш бол лаборатори маань 7 сар наадмын сүүлгэхтэй 7 сарын сүүлгэхэд бол одоо ингэ уралж очлоо зогсох жишээний. За имээ бид нар танаад бол 10 сар хүрхэхтэй үгтэй юм тооцоололтой байгаад байгаа байхгүй. Нэг хүн маань эмнэлэгт хэвт хугацаанд урцаад ирэхээр дараагийн хүмүүсийн маань хүлээгдэл бас тэрнтэй холбоотой хойшлох тохиолдол бас байгаад байгаа. Хүлээгдэл маань ихсэх тийм ээ. Тэгэхээр зэрэг эвэнтэй холбоотой бас бид нар бол тодорхой хэмжээний өдрийн имчилгээгээр бас хүмүүсээ авч байгаа. Аль болохоор өдрийн имчилгээнд хамрагдах хүмүүс байвал өөрөө ирээд имчилгээнд орчдог чадвартай тийм ээ. Тэгээд тухайн өдөр имчилгээнд ороод гэртээ арах чадвартай, гэрээсээ имлэг рүүгээ хүрээд ирэх чадвартай. Иймэрхүү байдалд хүн бахад бид нар өдрийнхөө имчилгээгээр бас тодорхой хэмжээгээр сардаа одоо нэг 25-аас 30 хүн бол авч байгаа. За мөн амбулаторын цэслэмж үйлчилгээ байгаа. Мөн одоо амбулаторын цэслэмж үйлчилгээнд байна. Бас тодорхой хэмжээгээр заавал хэвтээд авахгүйгээр бас нэг хөнгөн хэлбэртээ саа саажилтай тийм ээ. Бусад одоо хөдөлгөөний хөнгөн хэлбэрийн бэрхшээлтэй хүмүүс авах юм бол заавал бид нар хэвтүүлэн гэхгүйгээр мөн бас амбулаторын үйлчилгээ үзүүлээд өдрийн имчилгээгээр өдрийн цагаар бас авчиж байгаа. За дараагийн ээлжийн хүмүүс минь гол нь бол ерөөсөө нөгөө удаан хугацаагаар хэвтэх шаардлагатай эсвэл нөгөө гэмтэл аваад харуулт өгөөд одоо 3 сараас 3 сар дотроос ч юм уу ингээд нөгөө цочмог үе өнгөрөө цочмогтой үе рүүгээ орсон ийм хүмүүсийг бол аль болохоор нөгөө имчилгээг эрт эхлүүлэх одоо тэр сэргэлтийг сайжруулахын тулд заавал одоо 1 сар та сарын дараа хүрээд ирч гэхгүйгээр бас нөгөө тухайн хүнийхээ биеийн байдлыг харгалзаж үзээд одоо 7 хоногийн дараа ч юм 14 хоногийн дараа ч юм авж байгаа тохиолдолд бол байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн эмчилнэ гэдэг нь тийм ч амар зүйл бишээ. Цалин баг, ажлын ачаалал их гэсэн шалтгаанаар энэ байгууллага эмч мэрэгжилтнээ алдах тохиолдолд ихсэн байна. Гэнт ингээл ингийн явж байгаад хүн чинь нөгөө одоо саачлаа өгдөг ч юм уу те ингээд хөл гарна ажилгүй бол чинь хэлэх гэсэн юм а хэлж чадгаагаад хэл ярианы бэрхшээлтэй бол чинь аль эсвэл одоо гинт одоо машин барьж явж байгаа автосалт ороод нуруу нуусны гимтэлтэй болоод хөл гарна мдэгөө болоод түтгэн шингэнэ барих чадваргүй болдог ч юм. Ингээд нөгөө хүнд чинь гинти юм гараад тэрхээр хүн чинь хамгийн нэгдүгээр нь нөгөө сэтгэл зүйн талаас маш их эмзэгэлдэг. Тэгээд тэр хүмүүс чинь маш их уур уцаартай, нэгдүгээр хоёрдугаар маш их сэтгэлээр унсан байдалтай байд. Би хизээ босох бол, би хизээ хөл дээрээ явах бол миний гар хол хизээ зүгээр болох гэсэн дандаа тийм асуулт бид нэр тавьж яадаг. Тэр зэрэг бусад хүмүүсийн одоо энгийн дотрын өвчин ч юм уу те одоо мэсслийн өвчин байх бол мэсслийгээ л өвчин илаарчдаг. Манай өвчнөө бодос тодорхой хэмжээний хуцаа шаарддаг. Тухайн хүнээс бас машин хэмжээний сэтгэл санааны бас шалгуур шаарддаг. Дээрээс нь одоо эмчилгээ маань бас удаан хугацаанд зэрэг явж ээж сэргдэх учраас бас ер нь боцлогтой зүйлүүд эслэх баг. Энэ хүн өчүүл аюу муутай. Тэгээд нөгөө эмчнэр чинь нөгөө нэг аюу хачаалтай байдаг. Тэрээс нь болоод одоо нөгөө ачааллаас нь болоод хүмүүс нэх айхтар ажиллахгүй байт юм ааш юм. Тэгээр одоо орон тооны тутагтлаа юм их байдаг байхгүй. Совлогчул ялангуй явлаа. Бүр байхгүй байдсаа. Тэгэл одоо тэр барин совлогч ял хэрэгтэй байсан тэгэл одоо байхгүй болчоод тийм л юм. Бид нар ч амар ачаалтаа шүү дээ. Ингээл харж байгаа. Тэгэл одоо ингээд нэг заримдаа яг одоо нэг гайгүй болсон ихтгэлтэй уусан заримдаа гайгүй болсон яг хөөхөд тэдний чинь бас туслахын тулд асамжаа нөөдөл чинь арга хэлтэнд ямар хүн байгаад асарч чадахгүй хүмүүс нь тийм хөөх ингээд өрүүлж оруулж ирчихэл явдаг. Тийм хүмүүс чинь бас эмч одоо нэг сувлэгчүүд байгаа шүү дээ. Эмч ч юм уу тийм сувлэгчүүд нөөрхөө гэж яагаад туслаа. За ямар тариамаар тийм тариагаар хийж байгаа юм чинь тэгэл хөөх юус өрөвж мөргөл ингээд цугдчих муутай юм надад явуулд нь шүү хөөх. Тэгэл харахад чинь ачаал их байна. Сэрэн сэхэл гэдэг чи одоо дандаа харуултмаар бол төгсөн. Өстө нөгөө готлон утлаа ч өмнөж чадахгүй, хувцас ч өмнөж чадахгүй одоо тийм хүмүүс ирж байгаа байхгүй юу. Тэгээ тэрий чинь одоо нөгөө хурж үйлчлэн тэгэл бүхэл л одоо юм хийж өгч байгаа шүү дээ. Тэгээ хувцсын өмсүүлж байгаа, утлын өмсүүлж байгаа нь одоо тэгэл тийм л юм хийж байгаа юм чи. Тэгэхэр чи одоо бусад эмгүүдийн утхнаа бол хайцсан гоор хүн тачаалтай байдаг байхгүй юм чи. Хайцж байгаа хүмүүс мэн гэсэндээ
бид нэр одоо яг бусад энгийн хүмүүсийг батгах юм бол төрөний хэлснээ бас нэг жоохон сэтгэл зүйн хувьд ч гэсэндээ одоо юм травма авцсан. Тэгэл ингээл үйл ажиллагааны хувьд ч гэсэндээ нөгөө хит үйлдэлүүд хийж байгаа байсан тэр хүмүүс маань бусад энгийн хүмүүстэй харьцуулахад бол бас маш их одоо нөгөө эмчээс төвчээр шаардна. Дээрэс нь харилцах тэд нартай одоо ойлголцоход бас маш хэмжээний цаг хугацаа ордог. Тийм учраас бол ер нь ачаал ихтэй л хэд гэж боддог л та. Яг хөгжлийн бэрхшээлтэй иргэд үйлчлдэг танаа эмнэлэг гээд ингээд нөгөө сонгоод өгсөн учраас манайх руу чиглэж байгаа хүмүүс маань бусад хүмүүсийг ботох юм бол тэр хүмүүс маань урсгал их байгаа учраас манай эмнэлгийн одоо нөгөө ажилчдын оронтойг нэмдэг ч юм уу тийм ээ энэ эмнэлгийг арай жоохон өргөжүүлэхийн тулд хүний нөөцөл нэмэгдүүлчих юм бол бас тодорхой хэмжээ манайх чинь техник тоннод хөрөмжийн хувьд бол хангалттай бусад одоо мэрэгчтнүүдний хувьд бол хангалттай хамгийн гол нь нөгөө мэрэгчлүүд байгаад идэх хэрнээсээ хүний тоо маань ихсээд идэх гэхдээ яг нөгөө стандартад заарсан жишээлбэл 8-10 хүнд нэг сэргийн засгийн эмч байх ёстой гэжэл манад одоо жишээлбэл 3 сэргийн засгийн эмч 60 орн дээр 3 сэргийн засгийн эмч байх те 5 суул 8-10 орн мөн цовлогч байх ёстой гэжэл 5 одоо сэргийн засгийн цовлогчтой байх ч юм уу гих мэтчил яг ингээд ажилтаа байгаа хүмүүс бол хүний нөөц асуудал бол маш хангалтгүй байгаад төгсөөр цэрийг л нэмэгдүүлээд өгч юм бол ачаад л зэргээ юм бол бид нар бол таагаал аль болохоор хүмүүстэй үйлчлэл явчихна гэж бодчихаа. Одоо оронтой бүтцээ нэм одоо тутам байдал за нийгмийн одоо юу гэхэнд одоо орон сууц нийгмийн халамж цалин хүнсний асуудал бол бусад улсын байгууллагатай адилхан одоо бас л тулгамдсан явчихдаг. За эмнэлгийн тусламжийн тухай бол эрүүл мэндийн тухай хууль за одоо энэ эмнэлэг манай эмнэлгийн сэргийн засгийн төвийн одоо стандартаар бол ойролцоогоор 49-50 хүн ажиллах ёстой байдаг. Гэтэл өнөөдөр бол яг бод байдал дээр бид 29 хүний орон тоотой. Тэгээ ажиллаж байгаа нь бол энийг бол хүртээмжийг одоо жигд хүртээх бүрэн хүчин чадлаа 100% дайчиж ажиллахад бол нэг хүрэлцээгүй байна. Гэтэ бол эмчилгээд хүмүүсээ гоё хэвтэрт яж аваад гараад явхад нь тий эсвэл таяг тулаа таяга хайчаад гарахт нь ч юм уу эсвэл одоо зогсож чадахгүй яж аваад зогсдог болоод алхаж чадахгүй яж алхаад гараа явхад нь маш их сэтгэл амар гоё байдаг. Тэгээд хөөх яа ямар гоё болцсон бэ гэдээ ингээд тэр талаас бас бид нар чинь яг нөгөө бас өөрчлөлт нүдэн дээр гараад ирдэг учраас бас өдрөг юмнууд бас байгаал та. Биднийг ганц одоо нөгөө дэмжээд одоо сувлаад одоо ингээд эмчлэгээ дараа суудчихсан дэмжлэг байдаг байхгүй юу. Эднийг маань жоохон дэмжиж өгөөд явж байгуул харна гоё байдаг байхгүй юу. Ирүү сар болоод энгийн хүмүүстэй адилхан ажил хөдөлмөр эрхлэхийг л ойрын зорилго болгоод одоо тэгэл хичээгээл явж байна. Тэгээд одоо яг энэ шиг эмнэлгээ их олныг бариад ингээд хүмүүстэй тусламж үйлчлэгээ үзүүлэх юм бол Монголын нийгэмд одоо ийм харуулсан хүмүүс маш олон байгаа. Тэд бүхэнд идэгэх боломж болцсон. Усаас халамж нэхгүй амьдрах боломж нь бас байгаа. Хүчлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан одоо гэдэг утгаараа энэ мань өөрөө цогцох хэрэгтэй юм лээ. За бид нар сүүлийн энэ 22 онд 23 онд бол Солонгос, Тайван, Малайз, Сингапур улсуудад манай эмч мэрэгчлүүд бол суралцсан байна. Тэгэд харж ахт бол эдгээр бол бүр айхтар хөгцсөн байна, салбарсан байна, бүр нарийн явсан байна. Бид нар тэгэхээр энэ чиглэл рүү явах хэрэгтэй байна гэдэг одоо тийм алсын хараач гэдэг юм уу те суралцсан байдал бол харж ирж байгаа. Жишээлбэл Солонгос улсад, Тайван улсад уушгины сэргээнц, дотор эрхтний сэргээнц, зүрхний сэргээнц, тарих судасны мэдрэлийн сэргээнц гэдгээр бүр ингэ салбарлаад явцсан байгаа байхгүй юу? Хүчлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан тусдаа те. Тэгэхээр бид нар явандаа бол энэ чиглэл рүү бас явах хэвээр. Яг үндс суурь нь бол бид нар бол тавигдж байна. Энийгээ улам л сайн тордоод улам л одоо нийгмийн тэргүүлэх хэрэгцээнд хөрөнгө оруулалтын болон одоо хуваарлалтын тэргийн өвмнөнд тавих хэрэгтэй гэж бодоод өгдөө. Миний бодол бол яг тийм. Эмзэг бүлгийн нэг хэрэгцээт бүлгийн тусламж үйлчлэгийг хамгийн түрүүнд тавьж тэдний дуу хоолойг сонсож мэрэгчлүүдийн дуу хоолойг энэ иргэдийн дуу хоолойг сонсож тэдний хүсэлт эргэлт хэрэгцээнд хамгийн түрүүнд тэр одоо нэг уурхаа төмөр зам гэж заваарад нь шүү дээ. Одоо энэ төрийн өмчд үйлдвэр хөдөлгөн хичнээн тэр бүм хичнээн их найтай нь гарч байгаа газар биш. Энэ рүү эхэлж сонсоод энэ бүлгийнхнийхээ эрэлт хэрэгцээг эхэлж хангаж дараагийн хуваарлалт явмаар байгаа маа.
хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг бодлогоор дэмжинэ гэдэг нь халамж өгч хавтгаарулаад өрөвдөж суухыг нэршээ. Тэд бүгд өөрсдөө тулгарсан асуудлыг давж гараад энгийн хүмүүстэй ижил ажил хөдөлмөр эрхлэхийг л хүсдэг. Тэр зорилгоо биелүүлэх гол хөшүүрэг нь шаардлагатай эмчилгээг цагаалдалгүй авч эрүүл мэндээ сайжруулах гэдгийг ярьж байсан юм а. Харамсалтай нь тэдний наазахын хэрэгцээ болох эмнэлэг эрүүл мэндийн тусламж үйлчлэхийг өөрсдөөс нь нууж газрын мухарт ингэж анхаарлын төвөөс хол оргисон нь манай улсад хөгжлийн бэрхшээлтэй иргэний асуудал ямар төвшөнд байгааг илтгэж байна. Ил асуудалд доривтой бодлого, оновчтой шийдэл үгүйлэгдэж байгааг энэ удаагийн сэтгүүлчийн тэмдэглэлээр хүргэхийг зорилоо.